Энэ өдрийн мэнд төргий видео хичээл хийх тохиромжтой Camtasia Studio гэсэн програмын тухай товчлуулалтыг өгөх болно. За Camtasia Studio програм нь компьютерийн дэлгэцээс бичлэг хийх үйл ажиллагааг хөнгөн хялбар болгох, HD видеог импортлох, контентыг өөрийн болгож цогцолтуулах, бусад төхөөрөмжүүдтэй бичлэгээ хуваалцах боломжтой програм юм аа. Angular Digital Storytelling Tool гэж хэлдэг энэ програм нь үйл явц байдлыг илэрхийлэх тон хэрэгсэл хэрэглүүр гэж хэлж болно. Ямар байдлаар илэрхийлэх вэ гэхээр аудио, видео болон хөдөлгөөнт графикийг буюу медиаг ашигладаг. Camtasia Studio програм нь хоёр хэсгээс бүрдэнэ. Энэ нь рекордер буюу бичигч, видео эдитер буюу видео редактор гэсэн хоёр хэсэг байна. Бичгчийн тусламжтай дэлгэцийн имчилгээ хийгээд редактораар засварлана. Рекордер буюу бичгч нь компьютерийн дэлгэцтэй ирэх зүйлүүдийг бичих, мөн микрофоноор дуу авааг бичиж авах, веб камераар дүүс бичлэг хийх, компьютерийн чанга ярагчийн аудио бичиж авах үүрэгтэй. Видео эдитер буюу видео редактор нь видео эвлүүлэг, монтаж хийх, видеоны чанарыг сайжруулах, MP4 болон бус форматаар нийтлэх, бусад платформтой хуваалцах үүргийг гүйцэтгэнэ. Camtasia Studio 2019 дээр ажиллах дистрал нь дэлгэцийн имчилгээ хийх, редакторлах, засварлах, за дараа нь нийтлэх хуваалцах гэсэн дистралтай байж болно. Camtasia Studio програмыг ямар зорилтоор ашиглах вэ гэсэн асуулт байж болно. За эхний хэрэглээ бол дэлгэцийн имчилгээний сургалтын үйл ажиллагаанд ашиглаж болно. Дараагийн хэрэглээ бизнес танилцуулга, дэмжих материал бэлтгэхэд ашиглана. Мөн YouTube, Facebook, LinkedIn зэрэг social сүлжээнд зориулж медиа контент хийхэд ашиглана. Үүний дараагийн хэрэглээ бол видео уулзвар, вебинар, ярилцлага бичиж видео болгох үйл ажиллагаанд ашиглаж болно. Мөн медиа презентаци хийхэд хөдөлгөөнт GIF файл үүсгэхэд ашигладаг. Одоо Camtasia Studio програмын интерфейсийн тухай үзье. Зүүн дээд болонд улаан товч хөхи рекорд буюу бичлэг хийх товч байж байна. Дэлгэцийн бичлэгийг эхлүүлэх бол энэ товч дээр товшно. За дунд хэсэгт canvas гэдэг нэртэй ямар үйл явц болж байгааг харуулах хэсэг харагдаж байна. Эндээс аль кадрын ямар зүйлийг засварлах эсвэл хэвээр нь үлдэж болохыг хянаж харж болно. За доор timeline панел боيو хугацааны хуваарийн хэсэг харагдаж байна. За хугацааны хуваарийн дагуу үйл явцыг энд харуулдаг. Энд одоо харагдаж байгаагаар хугацаа нь секундээр хэмжигдэж байна. Энэ хэсэгт assets болон effects гэсэн сонголтууд байна. Видео болон бус зүйлд ашиглагдах нэмэлтүүд, effectүүд энд байдаг. Media, library, annotation, transitions, behaviors гэх мэт олон сонголтууд энд харагдаж байна. Файлын нэрний доор байгаа хэдэн айконуудыг сонирхъя. Эхний edit icon идэвхтэй үед canvas дээрх медиаг иш тийш нь хөдлөх, томруулж жижигрүүлэх, эргүүлж тойруулж болдгоо. За хоёр дахь гарны зурагтай pan гэсэн icon идэвхтэй үед canvas-ыг иш тийш нь хөдөлгөж сайн харагдахаар харагдц дээр тавьж болдгоо. Энэ үед медиа ямар байрлалд байсан тэр байрлалдаа хөдлөхгүй хэвээрээ үлддэгээ. Түүний хажууд crop буюу тайрах айконы зөвлөмжтэйгээр медиа дээр хэрэггүй тайрах хэсгийг тайрч болно. Проценти дэлгэдэг зэсдэр товшиж харагдцын төлвийг сонгох боломжтой. Project setting гэсэн мөр дээр товшиж canvas-ын хэмжээ буюу видео гаргалтын форматыг сонгох боломжтой. Canvas dimensions гэсэн дэлгэдэг зэснээс харуул юунд зориулж видеог бэлтгэх сонголтуудыг эндээс сонгож болох нэ. Баруун дээд болонд download хийх icon байна. Түүний хажууд share буюу нийтлэх, хуваалцахд зориулсан icon байж байна. За бэлэн болсон медиаг эндээс сонголтын нийтлэнэ. Canvas дээр улаан дугуй хэв дүрсийг сонгоё. Ингэхэд хугацааны хуваарийн 3 дугаар track буюу мөр дээр хэв дүрс нь сонгогдож байна. Шар хүрээгээр сонгогдсныг харуулж байна. Баруун хэсгийг харуул уг медиатай холбоотой Properties буюу шинэ чанарын панел гарч ирсэн харагдаж байна. Ногоон өнгөтэй Properties гэсэн айкон дээр давшвал
энэ панел хураагд нь эргэж товшвол нэгднэ. Медиатай холбогдлоо Properz-ийн шинж чанарын панелд янз бүрийн тохируулга сонголтууд хийж болдог. За жишээ нь улаан дугуй хөвдөрсөн өнгийг сольж болж байна. Хугацааны хуваарийн 2 дугаар замд ирэх энэ дүрсэнд өөрчлөлт орсныг харуулсан сум бий болсон нь бас харагдаж байна. Ирэх хичээлүүдэд энэ тухай дэлгэрэнгүй үзэх болно. Хугацааны хуваар дээр маркер буюу гүүгчийг хөдөлгөж канвас дээр хүл явцыг харж болно. Ийм байдлаар Properz буюу шинж чанарын панелд элемент, объект, медианы шинж чанарын тохируулга хийж болох нэ. Одоо main төл ба буюу ерөнхий зис командуудыг харъя. Зүүн дээд болонд командын зиснүүд харагдаж байна. File tab дээр товшие. Файлтай холбоотой командууд байна. Edit буюу засварлахтай холбоотой командууд энд байна. Modify буюу өөрчлөлт хийхтэй холбоотой зис энд байж байна. View буюу харагдцтай холбоотой командууд байна. За тэгээд share буюу help зэрэг табууд энд байна. Preferences буюу давуу эрх шинжүүд гэсэн төлөв байдаг. Edit зиснээс preferences буюу давуу эрх шинжүүд гэсэн төлөвийг сонгож харъя. Туслах цонхонд program, timing, partners, shortcuts, project, advanced гэсэн табууд харагдаж байна. Shortcuts хэсгээс компьютерийн гарнаас өгч болох товчны хослол өгөх командуудыг энд харж болж байна. Camtasia Studio програм нь үйл явцыг харуулж тайлбарлах зориулсан сайн програм гэж хэлж болно. Одоо дэлгэцийн бичлэг видео хичээл хийхэд чухал үзүүлэлт болдог аудио бичлэгт хэрэглэгдэх микрофоны тохиолдлыг товч үзье. За микрофон нь USB оролттой суурин болон чихэвчтэй микрофон байвал сайн байдаг. USB суурин микрофоны бичлэгийн чанар өндөр, дотор онборд хяналтын схемтэй, монитор хийхэд тустай чихэвч юу эсвэл чанга яригч шаарддаг байна. За энэ нь өндөр үнэтэй хөдөлгөөнгүй суурин учраас өнцөг зай тохируулахад эвтэйхэн байдгаараа онцлог юм аа. Суурин USB микрофоныг зөв байрлуулах нь чухал байдаг. Аудио бичлэгийн дуу авины дууралтыг хэд чанга эсвэл хэд сул байхгүй үйдэс ам болон микрофоны хоорондох зайг 12-аас 25 см байхаар тохируулж авна. Чихэвчтэй USB микрофоны бичлэгийн чанар өндөр байдаг. Микрофоны байрлал эхлэгдсэн хөдөлгөөнгүй байхаар байдаг. Чихэвч нь сонсоод монитор ихэд өвтэйхэн энэ микрофоны өртгөн өндөр биш үнэтэй байдаг. Чихэвчтэй USB микрофоныг амны өмнө хэтэрхий ойрхон байрлуулах хэрэггүй. Амны тушаа эсвэл арай доохон байрлалтай байвал зүгээр байдаг. Одоо энд би өөрийн Facebook хуудаснаас хаалтаг өрөвт хичээлийн явц ямар байх тухай дэлгэцийн бичлэг хийснийг энд оруулж ирсэн байна. Энд бичлэгийг хялбар байдлаар засах техникийг үзүүлэх болно. За эхлээд ямар бичлэг хийгдсэнийг харъя. Сонсъё. За одоо Moodle зан сургалтын систем хаалтаг өрөвт хичээлийн маань явц ямар байгааг харъя. Хэдэн файл апплод хийснийг харъя. За одоо Flickr-ийг Moodle зан сургалтын системд хэрхэн ашиглах тухай хичээл дээр явж байгаа юм байна. А ер нь бол нэлээд хэдэн хичээлүүд явагдсан байна. За Photoshop хаалтаг өрөөний маань хичээл ямар хөө явагдаж байгааг харъя. 49 дугаар хичээл дээр явагдаж байгаа юм байна. 49 дугаар хичээл дээр явагдаж байгаа юм байна. За хаалтаг өрөвт сургалтууд ийм байдлаар явагдаж байна. Энд дэлгэцийн бичлэг дажгүй бичигдсэн ба харин аудио жаахан засвар хийх шаардлагатай юм байна. Иймээс эхлээд сая хийсэн бичлэгийн видео аудио хоёрыг салах шаардлагатай. Сая үзсэн бичлэг энд байна. Видео аудиог салахын тулд уг бичлэгийг сонгоод edit зэснээс separate audio and video мөрийг товших. Эсвэл маусны баруун тавчийг товшоод separate audio and video мөрийг ажилуулна. За track 1-т видео, track 2-т аудио мөр тус тустай бий болсон харагдаж байна. Marker буюу гүүгчийн тусламжтайгаар засварлах эсрэг рүү очиж сонсъё. Тэг чи 9-р хичээл дээр явж байгаа юм байна. Би нэг өгүүлбэрээ 2 удаа хэлж давхардуулсан ба
мөн хоолоогоо зассан явагдаж байгаа хэсгийг хэвээр арилгах хэрэгтэй байна. 49-р хичээл Тэр дээр хэсгээ явагдаж олж байгаа юм сонсъё. 49-р хичээл дээр хичээл явагдаж дээр байна явагдаж гэсэн байгаа хэсгийг юм. таарья. Мөн тэр хоолоогоо зассан хэсгийг таарих шаардлагатай. Нэмэх тэмдэгтэй айкон дээр нэг тавшиж хугацааны хуваарийг томсхий. За нэгдүгээр замаа чойжлох хэрэгтэй. 49-р хичээл дээр явагдаж байгаа юм байна гэж хэсгээ 49-р хичээл сонсоод дээр явагдаж байгаа юм хаос байна. тавчиг дарж маркер буюу гүүгч дээрх ногоон дөрвөлжин дээр маусны сумыг аваачин даранга урагшин үгэлврийн ихэнд аваачиж чирнэ. Маусны товчийг суллмагц хөх цэнхэр зурвсан уг хугацааны хуваарийн хэсэг сонгогдсныг харуулж байгаа ба За Photoshop компьютерийн гарнаас халтар дэлхий гэдэг товчийг юм тарж тэр хэсгийг арилгана. явагдаж За байгаа юм сонсож байна. шалгаж болж байна. Пауз их байгаа тул үлдсэн аудио хэсгээ маусны сумыг дээр нь аваачин чирнгээ өмнөх аудио хэсэгтээ нийлүүлнэ. Манай хичээл Дахиад шалгаж ямархан сонсож явагдаж болж байгааг байна. харъя. Одоо хоолоо 49-р сасж байгаа хичээл дээр хэсгийг явагдаж байгаа арилгая. юм. Хугацааны хуваарийн харагдцыг томруулад маркерийн баруун талд байх улаан дөрвөлжин дээр дард чирэнгээ хасах хэсгээ селект хийж авна. Delete товчийг дарж арилгана. Хуваагц 2 хэсгээ нийлүүлье. Сонсож шалгая. 49-р хичээл дээр явагдаж байгаа юм байна. За хаалтдаг өрөвт сургалтууд ийм байдлаар явагдаж байна. За энд пауз их байгаа юм байна. 1-р замын цоожийг гаргаад 1 ба 2-р зам дахь тэр пауз авсан зайг хоёулангийн сонгоод delete хийж байна. Видео хэсгээ нийлүүллээ. За аудио хэсэг тэр жижигхэн хэсэг үлдснэг томруулад арилгаад эргээд нийлүүллээ. Одоо засварласан хэсгээ сонсож харж шалгая. За одоо мэдл зан сургалтын систем хаалтдаг өрөвт хичээлийн маань явц ямар байгааг харъя. Хэдэн файл апплод хийснийг харъя. За одоо Flickr-ийг мэдл зан сургалтын систем ямар явагдаж байгааг харъя. 49-р хичээл дээр явж байгаа юм байна. За хаалтдаг өрөвт сургалтууд ийм байдлаар явагдаж байна. Та болж байна. Илүү янз бүрийн чимээ шугам байхгүй байна. Боломжийн төвшөнд жижиг засвар яаж хийхийг энд үзүүллээ. Аудио видео хэсгэнд сүүлийн хэсгүүд хэрэггүй тул селект хийгээд арилгаж болж байна. Ийм байдлаар дэлгэцийн бичлэг хийж жижигхэн засвар хийх аргачлалыг энд харууллаа. Одоо Camtasia Studio програмыг ашиглах хэлбэрийг үзье. За энд Camtasia Studio програмдэр ажиллах түүнийг ашиглах нийтлэг хэлбэрийг харуулж байна. Ерөнхийдөө бичлэг хийн, засварлан, хуваалцсан гэсэн нийтлэг төрхтэй байна. Camtasia Studio програмдэр веб камер ашигласан ажлын хэлбэрийг энд харуулж байна. Засварлах шатанд веб камерын дүрс, түүний аудио, мөн дэлгэцийн бичлэгийн дүрс, компьютерийн аудио гэсэн дөрвөн медиа бий болох нэ. За дараагийн хуудсанд Camtasia Studio програм дээр компьютерийн бичлэг ашигласан ажлын хэлбэр байж байна. Засварлах шатанд веб камерын дүрс, түүний аудио, мөн дэлгэцийн бичлэгийн дүрс, компьютерийн аудио гэсэн дөрвөн медиа бас бий болсон харагдаж байна. PowerPoint програмаас Camtasia Studio плагин тусламжтайгаар бичлэг хийж болдог. Слайдууд нь хугацааны хуваардах слайд маркераар тэмдэглэгдэх ба дэлгэцийн бичлэгийн дүрс, компьютерийн аудио гэсэн медианууд бий болдог байх нь. За Camtasia Studio програм руу гаднаас зураг, аудио, видео, медиа төрлүүдийг оруулан засвар хийж болдог. Энэ үед дэлгэцийн бичлэг болон микрофоноор хийсэн бичлэгтэй хавсруулан засвар хийж болдог юм байна. Дэлгэцийн бичлэг хинг аудио бичлэг дуу оруулах үйлдлийг зэрэг хийгээд явах боломжтой нь тарагдж байна. За нийтлэх хуваалцах үед Camtasia Studio програмаас MP4, WMV, AVI, видео форматаар болон хөдөлгөөнт GIF форматаар нийтлэх боломжтой. За энэ форматуудыг өөр програм дээр ашиглах боломжтой байдаг.